Самбай сан үзэгч та бид та бүхэнд энэ өдрийн цаг агаар мэдээ хүргэхэд бэлэн болсон байна. Үзэгч та бүхэнд дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. Ингээд баруун бүсийн цаг агаар мэдээлэл бүгдээр харцгаая. За Баянгөлгийн аймагт өдөртөө 22 градусын дулаан байна. Увсай аймагт 24 градус дулаан, Завхан аймагт 23 градус дулаан байх бол Ховд аймагт 25 градус дулаан, Говалт аймагт 20 градусын дулаантай байх нь. Төвийн бүсийн цаг агаар мэдээлэл Хөвсгөл аймагт өдөртөө 25 градус дулаан, Сэлэнгэ аймагт мөн адил 25 градус дулаан, Дархуул аймагт 27 градус дулаан. Булган аймагт 26, Орхон аймагт мөн адил 26, Аранга аймагт мөн адил 26 градусын дулаантай байх бол Урагшлаад Баянгоор аймагт 22 градус дулаан, Өвөрэн аймагт 24 градус дулаан, Төв аймагт 25 градусын дулаантай байх нь. Зүүн бүсийн цаг агаарын мэдээлэл Дорнод аймагт өдөртөө 28 градус дулаан, Сүхбаатар аймагт 29 градус дулаан, Хинтийн аймагт 28 градусын дулаантай байна. За Урагшлаад Говьсанбүр аймагт өдөртөө 28 градус дулаан, Дундгов аймагт 27 градус дулаан. Дундгов аймагт 27 градус дулаан, харин Дорногов аймагт 30 градусын дулаантай байх бол Өмнөгов аймагт 26 градусын дулаантай байх нь. Ингээд одоо та бүхэн нийт нутгаар цагаар мэдээлдэг анхаарлаа хандуул. Үзэгчдээ бид та бүхэндээ энэ өдрийн цаг агаарын мэдээ хүргэлээ. Анхаарлаа хандуулсан баярлалаа.